сайн байцгаана уу? Намайг Ялт гэдэг. Би хөл бөмбөг хэмээх гайхамшигт спортыг шимтэн сонирхдаг. Дурлан дэмждэг Монголын мянган мянган залуусын нэг. Дэлхийн шилдэг багуудын тоглолтыг маргаашийн ажил цагийн зүрүүг үл хамааран үзэх төвтэй. Гэхдээ бас өмсгөл дээрээ Монголиа гэсэн багтам сайхан нэрээ хадсан үндэсний шигшээ бага цахиур хаглан гарч ирээсэ гэсэн бардам мөрөөдөл гэгэн зэрдэг цээжинтэн тэлсэн Монгол хөв. Дэлхийн хамгийн олон үзэгчтэй хамгийн түгээмэл сонирхдаг спортын холбоо Монголд үүсгэн байгуулагдсны 55 жилийн ой тун удахгүй тохиох гэж байна. Монголын хөл бөмбөгийн тэрхүү холбоо Азийн болон дэлхийн хөл бөмбөгийн холбоонд элсэн орсноос хойш өдгөө 16 жилийн ардаа үлджээ. Хаанаас хаа хүрчээва? Юунаас юунд ахиж дэвснээн эргэж харах, эргэцүүлж дүгнэх цаг нь ч яг мөн цэгэнч эндээс эхлэв. Энэ талбайг Монголын хөл бөмбөг сонирхогчид амтахгүй мэдэндээ. Энэ бол зөвлөлтийн мэрэгжилтнүүдийн чөлөө цаг өнгөрүүлдэг байсан 15 дугаар хороололдох хуучин хөл бөмбөгийн талбай. Ердөө 17 жилийн өмнө буюу 1997 онд Монголын хөл бөмбөг сонирхогчид шороо бужигнаж хайрах чулуу тэглэсэн цорын ганц ийм талбайтай байсан нь гашуун үнэ. Манай хөл бөмбөг материалог бааз, ур чадвар, удирдлага зохион байгуулалтаараач энэ талбай шиг л байлаа. Үнэндээ хөл бөмбөгтэй мантай байсан 1997 онд Монголын хөл бөмбөгийн холбоо шинчлэн зохион байгуулсан. Шинчлэн зохион байгуулагдсан Монголын хөл бөмбөгийн холбоо Дэлхийн хөл бөмбөгийн холбоонд санал тавьж хөл бөмбөгийн анхны мэрэгжлийн талбайг байгуулж улмаар анх удаа Дэлхийн аврах шалгуулах тэмцээний урдчсан тоглолтыг манай улсад зохион байгууллаа. 2003 оны 11-р сарын сүүлэр болсон энэ тоглолт хас 20 хэмээх хүйтэнд Шинээр байгуулагдсан цасаар хучигдсан задгай талбай дээр анх зохион байгуулагдсан бол энэ жилийн хамгийн сүүлд зохион байгуулсан Азийн холбооны ерөнхийлөгчийн цомын төлөө урдчсан тоглолтыг үзэгчд мань тав тухтай орчинд шинээр байгуулсан цэнгэлдэх хүрээлэндээ амтархан үзлээ. Ингэсэн 197 онд Монголын хөл бөмбөгийн холбоо гэдэг байгууллагыг шинчлэн зохион байгуулах тэр үе. Мэргэжлийн багш, амирчид, талбай хэрэгсэл бэлтгэх юм. Ямар нэгэн өмж хөрөнд өрөө тасалгаа, цаасан дээр буусан архивын бичиг баримт гэн юу ч юу байсныг хүмүүс одоо мартав үзье. 1959 онд анх байгуулагдаж байсан үндэсний шигшээ баг маань 1960-аас 1998 онд хүртэл ямар нэгэн тогтол хийгээд Эвч цаг цагаараа байдгүй цахилдах хөхөөрөө байдгүй гэж монголчууд ярьдаг. Монголын хөл бөмбөгийн холбоо шинчлэн зохион байгуулагдсан чухам тэр үеэс эхлэн энэ үгний үнэн утга биелэн олж манай хөл бөмбөгийн спортод эргэлтийн цаг, сэргэлтийн цаг нь ирсэн хэрэгэ. 1998 онд эдгээр бяцхан жаалуучиг байсан Монголын хөл бөмбөг түүний холбоо дэлхийн болон Азийн хөл бөмбөгийн их гэр бүл нэгэн шинхэн гишүүнээр нь албан ёсоор элс орсон юм. 1998 онд FIFA буюу Дэлхийн хөл бөмбөгийн холбооноос Монгол улсад хөл бөмбөгийн боловсон хүчнүүдийг бэлтгэх анхны томоохон сургалт авч, дасгалжуулагч, шүүгч, эмч, менежерийн дөрвөн чиглэлээр 120 хүнийг хамааруулна суралцуулсан юм. Харин түүнээс хойш өдгөө дасгалжуулагч, шүүгч, хаалгач, эмч, мэрэгчсэн боловсон хүчин, тэмцээний зохион байгуулагч болон нийгмийн хариуцлага, талбайн арчилгаа, эмэгтэйчүүд, өсвөр гих зэрэг 20 гаруй төрлийн чиглэлээр явуулсан сургалтанд нийт 1000 гаруй хүнийг оролцуулж хамруулад байна. Монголын хөл бөмбөгийн холбоо нь 1997-оос хойш 17 жилийн хугацаанд хөл бөмбөгийн дасгалжуулагчийн сургалтыг Дэлхийн хөл бөмбөгийн холбооноос 10 удаа, Азийн хөл бөмбөгийн холбооноос 9 удаа Германы хөл бөмбөгийн холбооноос 3 удаа зохион байгуулж,
600 гаруй хүнийг хамруулан сургасан ба шүүгчийн сургалтыг Дэлхийн хөл бөмбөгийн холбооноос 5 удаа, Азийн хөл бөмбөгийн холбооноос 3 удаа зохион байгуулж 250 гаруй хүнийг сургасан зэргээс үзэхэд энэ 17 жил Монголын хөл бөмбөгийн холбооны гадаад харилцаа эрчимтэй хөгжсөн түүхэн он жилүүд болсныг илтгэх юм. Монгол улсын үндэсний шигшээ баг Дэлхийн аврах шалгуулах тэмцээний урьдчилсан шатны тоглолтод анх удаа оролцож анхны оноогоон авчээ. Ингэж манай шигшээ баг Дэлхийн аврах шалгуулах тэмцээний талбарт анх дарийн утаа үнэртэж үзсэн юм. Үүнээс хойш 2006, 2010, 2014 онуудын Дэлхийн аврах шалгуулах тэмцээний урьдчилсан шатны тоглолтуудад манай шигшээ баг тогтмол оролцож байна. 20 дугаар зуунд бид энэ тухай мөрөөдөх төдийл байсан. Гэхдээ бидэнд үүнээс том мөрөөдөл, тод зориг бас бий. Дан ганц шигшээг итгүй. Мэргэжлийн клубүүд маань эрчимтэй хөгжиж, улмаар амжилт дагуулсаар байна. Үүний тод жишээ бол яахын аргагүй эрчим клуб бөгөөд Азийн хөл бөмбөгийн холбооны зохион байгуулдаг AFC Presidents Cup клубын аврах шалгуулах тэмцээнд 3 жил дараалан оролцож, Шри-Ланк улсад зохиогдсон тэмцээнд Канадын шатанд шалгарч багтам амжилт үзүүлсэн юм. Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэг дөрж 2011 онд FIFA-д айлчилж ерөнхийлөгч Блаттерт уулзсан юм. Энэ бол Монгол төрийн тэргүүн Дэлхийн хамгийн том спорт холбооны удирдлагтай анх удаа албан ёсоор нүүр тулан уулзсан хэрэг байлаа. Монгол улс эх орондоо хөл бөмбөгийн Аз твийн болон Дэлхийн аврах шалгуулах тэмцээнийг зохион байгуулах хэдийн хүсэл мөрөөдөлтэй байгаагаа илэрхийлсэн. Монголын залуу хойч үе ирээдүйн хөл бөмбөгчдийн өмнө нэгэн том хүсэл тэмүүлэл бий болгосон юм. Гол энэ богинохон үг альч хилэнд адилхан бас амархан ойлгогдно. FIFA-гийн бас нэг ийм гол нэртэй хөтөлбөрийн эхний төслийг 2002 онд манай холбоо авч хэрэгжүүлснээр олон улсын стандартад нийцсэн хиймэл зүлэг бүхий анхны ногоон талбайтай болсон юм. 2002 оноос хойш нийтдээ 6 төслийг эх орондоо амжилттай хэрэгжүүлж 800 хүний судалтай футзалын ордон 5,000 хүний суудалтай хөл бөмбөгийн цэнгэлдэх хүрээлэн, тамирчдын хувцс солихөрөө, сургалтын танхим бүхий, холбооны ажлын байр зэрэг, цогц барилга байгууламжийг ашиглалтанд хүлээн авч, үйл ажиллагаагаа явуулж байна. 2007 онд FIFA-гийн ерөнхийлөгч Жозеф Блаттер, Азийн хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Бийн Хамаам нар Монгол улсад түүхэн айлчлал хийж, гол хөтөлбөрийн төслүүдийг Монголын хөл бөмбөгийн холбоонд албан ёсоор хүлээлгэж өгсөн бол 2011 онд гол хөтөлбөрийн 3-4 төслөөр баригдсан футзалын ордон хүлээлгэн өгөх ёслол Азийн хөл бөмбөгийн холбооны дараагийн ерөнхийлөгч Зан Жилон Монголд айлчлан ирсэн байна. Гол хөтөлбөрийн шатраалсан ийм олон төслүүдийг харьцангуй богино хугацаанд ийм идэвхтэй хүлээн авч амжилттай хэрэгжүүлсэн хөл бөмбөгийн холбоо тэмч олон биш гэж FIFA болон шинжээчд нэгэн дуугаар хэлдэг. Монголд хөл бөмбөг хөгжүүлэх материалыг баад суурийг бүрдүүлэхэд чухам энэ хөтөлбөр асар түлхэц өгсөн гэдэгтээ өнөөдөр хинч маргахгүй бизээ. Хэдхэн жилийн өмнө шороо бүжгэнсэн талбай дээрээсээ үндэсний лиг дэлхийн дивжээ мөрөөдөн байсан мань ингэж бодит зүйл болсон юм. Монголын хөл бөмбөг гадаад харилцаа хамтын ажиллагааны талбай дээр амжилттай довтлогоо хийхин хэрээр манайхыг зорих өндөр дээд зочдын эрэмбч Эрс дэшилсэн нь мэдээж. Үүний нэгэхэн хэсэг бол 2007 онд
Дэлхийн хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгчийн айлчлал. 2007 он Азийн хөл бөмбөгийн холбооны ерөнхий нарийн бичгийн даргаын айлчлал. 2002, 2007, 2011 онуудад Азийн хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгчийн айлчлал. Монголын хөл бөмбөгийн холбоо 1980 оны Дэлхийн хөл бөмбөгийн од болсон Францын нэрт хөл бөмбөгчин Европын хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Мишель Платиниг Монголд урьж шүтрэн бишрэгчдтэй теле уулзалт ярилцлага зохион байгуулж Монголын үе үеийн хөл бөмбөгчдөд томоохон бэлэг барьсан нь тун саяхныг. Мөн олон улсын байгууллага холбоодтой хамтран ажилласны үр дүнд хөл бөмбөгийн техник хэрэгсэл баазыг сайжруулж чадсан ба зарим нэг тоо баримтыг дуртахад 2012 онд Солонгосын хөл бөмбөгийн холбоотой хамтарсан 1000 бөмбөг төсөл, Азийн хөл бөмбөгийн холбооны 50,000 бөмбөг төсөл, Дэлхийн хөл бөмбөгийн холбооны 1000 бөмбөг төсөл, Дэлхийн хөл бөмбөгийн холбоо болон Азийн хөл бөмбөгийн холбооноос бага насны хүүхдийн хөл бөмбөгийн хөгжил, FIFA Grassroots хувцс хэрэгсэл, бөмбөг гарын авлагаар хангах төсөл, 2014 онд Азийн хөл бөмбөгийн хөгжлийн төсөл, нэг дэлхий, нэг хөл бөмбөг төсөл зэрэг олон ажлуудыг амжилттай хэрэгжүүлсэн юм. Харин энэ зуур манай хөл бөмбөгчд дотооддоо төдийгүй гадаадад өрсөлдөж, туршлага хөрөнгөлүүлж, амжилтаа ахиулсаар байна. Олон олон үйл явдлын өмнө анх удаа анхны гэсэн тодтол дагалдах болно. Монголын хөл бөмбөгийн холбоонд бүртгэлтэй клубүүдийн тоо 25 хүрлээ. Манай үндэсний шигшээ баг харьцангуй богино хугацаанд ур чадвар нөсч, өөрөөсөө чансаа өндөр Филиппин зэрэг багийгч ялж үзлээ. 2014 оны Дэлхийн аврах шалралц тэмцээний урьдчилсан шатнд Мьянмарын шигшээ багтай тоглож, үзэгчдийнхээ өмнө талбай дээрээ дахин 3 дахь цуврал ялалтаан байгууллаа. Анхны гавьяат дасгалжуулагч цолтноо үлгийдэн авлаа. Ахмад хөл бөмбөгчин анхны спортын мастеруудын нэг Лувсан Дөржийн Сандаг Дөрж энэ эрхэм алдрын эзэн болжээ. Үйл явдал өрнөж, үр дүн харагдсан. Өнөөдөр Монголын хөл бөмбөгийн холбоонд FIFA-ийн статустай 4 шүүгч ажиллаж байна. Бас Азийн хөл бөмбөгийн холбоонд бүлээн зөвшөөрөгдсөн матч комиссионер буюу тэмцээний ерөнхий хямгийн зохион байгуулагчаар эрх бүхий нэг хүнийг бэлтгэн гаргасан. Манай матч комиссионер саяхан Инчонд болсон Азийн 17-р тоглолтын эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн хөл бөмбөгийн тэмцээний ерөнхий хямгийн зохион байгуулагчаар ажиллаж өндөр үнэлгээ авсан. Бахтмар биш гэж үү? Энэ бол Монгол улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсад хийсэн аль биесны ажлын үеэр болсон сэтгэл хөдөлгөм мөч. Монголын хөл бөмбөгийн холбоо, Монгол улсын төрийн тэргүүний гадаад улс оронд хийсэн айлчлалын хөтөлбөр, анх удаа хөл бөмбөгийн үйлдвэр, хүүхдийн баг тамирчдыг хамруулан оролцуулсан нь энэ. Монголын бяцхан хөл бөмбөгчд 50,000 хүнтэй цэнгэлдэхэд олон улсын нөхөрсөг уулзалт хийж байна. Холын бус, ойрын ирээдүйд үүнээс ч том цэнгэлдэхэд эх орныхоо нэрийг мандуулах халуун сэтгэл, гэгээн том мөрөөдөл энэ жаалуудын цээжинд хадаатай яваа нь мэдээж. Миний гатуга энэ баримт бичиг бол Монголын хөл бөмбөгийг 2022 он хүртэл хөгжүүлэх урт хугацааны стратеги төлөвлөгөө буюу хөгжлийн програм. Үүнийг 2011 оноос хойш Монголын хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа Азийн хөл бөмбөгийн холбооны гүйцэтгэх хорооны гишүүн, Дэлхийн хөл бөмбөгийн холбооны хөгжлийн хорооны гишүүн, Буян Нэмхийн Гам Болдын удирдсан баг FIFA-гийн мэрэгжлийн зөвлөгөө туслалцаа дэмжлэгтэйгээр 2 жилийн турш боловсруулж 2012 оноос батлан хэрэгжүүлж эхэлсэн. Тийм ээ, хөл бөмбөгийг ганцаараа тоглохгүй. Ганцаараа тоглох нь битгий хэл ганцаараа үзэгдэж эвгүй шүү дээ. Хөл бөмбөг бол багийн спорт. Хөл бөмбөг бол бидний спорт. Хамтдаа том өрөөдөлтөд хүрэцгээе гэж энэ гайхамшигт спортын гал халуун фанатын хувьд би хэлэх байна. Урагшаа, монголчуудаа!